4-р бүлгийн 3-аас 8-р эшлэлд Паул эхлээд Бельгийн ариун байдлыг сахихыг тушаажээ. Түүхээс харвал дэлхийн төгсгөл ирчгээд байгаа гэж итгэдэг хэсэг бүлгүүдийн хувьд садар самун явдал нэлээд түгээмэл байдаг. Магадгүй үүний нэг жишээ нь Тесалоникт Хабарус хэмээх бурхныг дахин шүтдэг байсан явдал юм. Түүнийг шүтгэгчд нь өөрсдийн шүтээний эргэж ирэхэд зориулан Бельгийн ёс бус үйлийг хийдэг байсан байна. Энэ хэсгийг төгсгөхдөө Паул өөрт нь ертөнцийн эзнээс өгөгдсөн эрх мэдэлд анхаарал хандуулжээ. 4-р бүлгийн 9-өөс 10-р зүйл дээр Паул Тесалоник хотынхны бие биеэ гэсэн хайрыг магтан сайшаагаад цаашид ч илүү ихээр хайрлаж байхыг зөвлөсөн байдаг. Энэ бүлгийг бүхэлд нь харах юм бол өөрийнхөө төлөө санаа тавьж бусдад дарамт болохгүй байх нь ах дүүсээ хайрлах бас нэг арга юм а гэдг нь тодорхой байдаг. 4-р бүлгийн 11-ээс 12-р эшлэлд Паул Тесалоник хотын итгэгчдэд өдөр тутмынхаа үүрэгт хайн хандлагүй ажил хөдөлмөр эрхэлж байх ёстойг хэлсэн байна. Тесалоник хотын зарим итгэгчид Христийг тун удахгүй ирнэ гэсэн итгэл үнэмшлийнхээ улмаас ажлаа хайсан байж. Гэхдээ тийм ч баян биш хүмүүс байсан болохоор тэд удалгүй сүмд санхүүгийн хувьд дарамт болж эхэлсэн байна. Түүгээр ч зогсохгүй тэдний залхуу залхаг байдал итгэгч бус хүмүүсийн өмнө сүмийн нэр хүндийг унгааж байлаа. 4-р бүлгийн 13-аас 18-р эшлэлийг үзвэл хуурамч сургаалын улмаас зарим итгэгчид Христийг ирэхээс өмнө нас барсан хүмүүс аврагдахгүй гэсэн айдастай байсан байна. Тийм учраас Паул Христэд итгэж байгаад нас барсан ахын дүүстэйгээ хожим нэгдэн уулзнаа гэсэн найдвараар бие биеэн урамшуулж байхыг сургасан байдаг. 5-р бүлгийн 1-ээс 11-р эшлэлд Паул итгэгчдэд хандан эзэн эргэж ирээд дуулууртай байгстыг шогнож дуулуургүй байсныг нь шийтгэнэ гэдгийг сануулсан. Христийн эргэж ирэх нь залхуурал ба хариуцлагагүй байдлын шалтгаан болох ёсгүй бөгөөд харин ч итгэгчдийг ариун амьдралд өдөөх хүчин зүйл болох ёстой гэдгийг Паул тайлбарласан байна. 5-р бүлгийн 12-13-р эшлэлд Паул Тесалоникийн сүмдэх үнэн чудардагчдын эрх мэдлийг дахин сануулсан байдаг. Паул сүмд үнэн зөв сургаал заадаг хүмүүсийг үлдээсэн бөгөөд тэд худал сургаал заагчдыг эсэргүүцэж байсан байна. Үүний улмаас итгэгчид нэг талаас үнэн чудардагчдын үгийг, нөгөө талаас эрх мэдэлд шунагсдын хуурамч сургаалыг сонсож байсан. Паул өөрийнхөө томилсон удирдагчдын сургаалыг дагаж хуурамч сургаал заагчдыг няцаах ёстой гэдгийг итгэгчдэд тун тодорхой зааж өгсөн байна. Үлдсэн ишлэлүүдэд Паул өмнө бичснээ дахин онцлон тэмдэглэж, худал сургаалын улмаас бий болсон асуудалд буруу хандлага гарахаас сэргийлэхийн тулд олон зүйлийг хөндсөн байдаг. 5-р бүлгийн 14-р эшлэлд тэрээр залхуу хүмүүсийг өөгшүүлэх биш, харин тэднээс болгоомжлох ёстойг заасан. Гэхдээ Паул өөрийнхөө төлөө санаа тавих чадваргүй бүх хүнээс зай барь гэж хэлээгүй. Харин ч үнэхээр хэрэгцээ шаардлагатай хүмүүст зайлшгүй туслах ёстой гэдгийг сануулсан байдаг. 5-р бүлгийн 15-р эшлэлд хорм мөгийн эсрэг сайныг үйлдэж байхыг зааснараа хуурамч сургаал заагчдын нөлөөнд орсон итгэгчдэд хатуу хандаж болохгүйг ойлгуулсан байна. 5-р бүлгийн 16-аас 18-р эшлэлд хэдийгээр сүмд бэрхшээл асуудал байгаач баяр хөөртэй байхыг итгэгчдэд уриалжээ. Тэгээд цааш нь хэлж байгаа үгийнхээ тэнгэрлэг эрх мэдлийг дахин онцлон тэмдэглэсэн байдаг. Хуурамч сургаалын эсрэг тэмцэх нь альва зөгнөл ба сургаалыг няцаана гэсэн үг биш. Харин ч ямарваа сургаалыг нягтлж шалгаж үзээд худал хуурмгийг хайна гэсэн үг болохыг Паул 5-р бүлгийн 19-өөс 22-р эшлэлд тайлбарлажээ. Паулийн дэлгэрэнгүй заавар зөвлөмж янз бүрийн практик асуудлыг ч мөн хөндсөн байна. Паул альва асуудалд пастрын эерэг хандлагыг харуулж байна. Тесалоник хотынхан бүхнийг давж туулсан. Паул тэднийг магтан сайшаасан. Үүний зэрэгцээ тэр итгэгчдийг Христэд үйлчлэх үйлчил болон итгэлээрээ илүү их өсөж дэвжихийг зөвлөж байна. Бид 1-р Тесалоникийн товч тоймыг гаргалаа. Харин одоо Тесалоникт бичсэн Паулийн 2 дахь захидлын бүтэц агуулгыг авч үзье. 2-р Тесалоник бас 5 үндсэн хэсэгт хуваагдсан байдаг. 1-р бүлгийн 1-ээс 2-р эшлэлд мэдчилгээм. 1-р бүлгийн 3-аас 10-т талархал болон урмын үгс. 1-р бүлгийн 11-ээс 12-т Тесалоникийн итгэгчдийн төлөөх гуйлт. 2-р бүлгийн 1-ээс
3 дугаар бүлгийн 15 дугаар ишлэлд Паулийн заавар зөвлөмжүүд. 3 дугаар бүлгийн 16-аас 18 дугаар ишлэлд төгсгөлийн үгс байна. Паулийн Тесалоникотынд бичсэн 2 дахь захидал нь эхнийхтэйгээ маш адилхан эхэлдэг. Товч тодорхой энэ мэдчилгээнд тухайн захидлыг Тесалоникийн итгэгчдэд бичсэн болохыг хэлсэн байна. Эхнийхтэйгээ адил захиаг зөвхөн Паул биш, Силас, Тимот нар мөн хамтран бичсэн гэдгийг тэмдэглэжээ. Мэдээж хэрэг Силас, Тимот нарт апостолын эрх мэдэл байгаагүй. Гэхдээ Паулийн оролцоо нь тухайн захидалд үннийг хэлсэн бөгөөд апостолын эрх мэдэл бүхий үгэнд дуулууртай захирагдах ёстойг нотолдог. Түүнээс гадна энэ захидлын товчхон төгсгөлийг харах юм бол гол зохиогч нь Паул болохыг амархан мэдэж болох юм. Паул хуурамчил захидал гарч ирэхээс болгоомжлон өөрийн гараар захиаг төгсгөж байгаагаан бичсэн байдаг. 2 дахь хэсэг буюу 1-р бүлгийн 3-аас 10 дугаар ишлэлд Паул Тесалоникийн итгэгчдийн итгэл ба хайрын төлөө ертөнцийн эзэнд талархаж байгаагаан илэрхийлжээ. Хэдийгээр эхний захидалдаа бичсэн асуудлуудыг дахин хөндөх гэж байгаач Паул Тесалоникийн итгэгчдэд аюултай нүүр тулахдаа зориг зөрөгтэй байгаад нь үнэхээр гайхан биширч байсан байна. Тэдний итгэл бусад сүмүүдэд үлгэр дуурайл болж байгааг Паул онцлон тэмдэглэж урамшуулсан байдаг. 2 дугаар Тесалоник 1:4-т Паул юу гэж бичсэнийг үздэгэ. Та бүхэн хавчлага зовлон төвчээр ба итгэлээрээ туулж байгааг бид ертөнцийн эзний сүмүүдэд бахархан ярьдаг гэсэн байна. 1-р бүлгийн 11-ээс 12 дугаар ишлэл буюу 3 дахь хэсэгт Паул Тесалоникотын итгэгчдийг бэрхшээл дунд ганцаараа бишээ гэдгийг хэлжээ. Паул, Силас, Тимот нар өдөр бүр Тесалоникийн сүмийн төлөө ертөнцийн эзэн тэднийг Христэд үр нөлөөтэй үйлчлэх үйлчлэл ба итгэлээр хүчтэй байлгаж төгс эрх мэдлээрээ ажилласаа хэмээн гуйдаг байсан байна. 4 дахь хэсэг буюу 2 дугаар бүлгийн 1-ээс 3 дугаар бүлгийн 15-д бүлэг зөвлөмж бий. Энэ бол нэлээд том бүлэг бөгөөд дотор нь мөн 3 хувааж болох юм. 1-дүгээрт 2 дугаар бүлгийн 1-ээс 17-д Паул Христийн дахин ирэх тухай сургаалыг тайлбарласан байна. Хожим бид энэ хэсгийг тодорхой авч үзэх учраас энд Паул Христ хэдийнэ эргээд ирсэн гэсэн цуу яриаг няцаасан гэдгийг тэмдэглэе. Тэрээр 2 дугаар бүлгийн 3 дугаар ишлэлд эхлээд итгэлээсээ няцах явдал гарч сүйрлийн хүү болох ёс бусын хүн илчлэгдэхээс нааш тэр өдөр ирэхгүй гэжээ. Цааш нь 3 дугаар бүлгийн 1-ээс 5-д Паул өөрийнх нь болон хамтрагчдынх нь аюулгүй байдлын төлөө үйлчлэл нь амжилттай байхын төлөө гуйхыг Тесалоникийн итгэгчдээс хүссэн байна. 3 дугаарт нь Паул 3 дугаар бүлгийн 6-аас 15 дугаар ишлэлд итгэгчдийг ажил хөдөлмөртөө эргэн орж хэрэгцээнийхээ төлөө ажиллахыг уриалж залхуу хариуцлагагүй байдлаас болгоомжлохыг сануулжээ. 3-ын 10-т бид та бүхэнтэй хамт байхдаач үүнийг захиж байсан. Хэрв хүн ажил хийх дургүй бол хоол бүү идэг гэж хатуу хэлсэн байна. Тэгэхээр Тесалоникотын итгэгчдэд бичсэн Паулийн 2 богино захидал олон талаараа хоорондоо төстэй байна. 2 захидлын аль алинд Паул Тесалоникийн итгэгчдэд баярлаж тэдний тууштай байдалд итгэж байгаагаан илэрхийлжээ. Мөн өөрийг нь эзгүй байхад үнэж байсныхын төлөө талархаж байна. Гэхдээ тэдний дунд үүсэж бий болсон хүндхэн асуудлуудыг сануулж наад зах нь 2 удаа заавар зөвлөмж өгчээ. Гол нь итгэгчдийг Христ болон түүний сургаалд үнэнч байхыг сануулж Христийн дахин ирэх тухай сургаал ба өөрсдийн ажил үүрэгт хариуцлагатай хандах ёстой гэж баттай хэлсэн байна. Паулийн теологийн цөм 3 дугаар хичээл. Паул ба Тесалоник хотынхан 2 дугаар хэсэг төгсөн. Игэл телевизийн дуучлалын студи 2009 он.